За цаан уулзаг уулзсан байна. Нэг аймшигт ханиадны араас эргээд ирэхэд таатай байна. Keydrop-ын дараагийн бичлэг тавтай морил. Тэгээд сая миний чинь ханиад тусаад халуураа тэвтэж явах хооронд бол Keydrop дээр Black Week гэдэг ер нь бол Black Friday зориулсан event гарсан юм байна. Харахад бас ер нь бол ийм хямдхан case үүд байхгүй, бас аймар үнэтэй case үүд байхгүй. Тэгээ янз янзын л юм дундаж үнэтэй case нүүд байна. Тэгээд залаад үзье та. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Та бүхэн CDS гэсэн promo кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уужирсан skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилцаа. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. The Black Week гэж штэ. Mega Save 8.5 долларын үнэтэй case байна. Дотор нь байгаа юмнуудаас нь танилцах юм бол Butterfly Lore Field Test юм. Butterfly Lore ч аймар үнэтэй л санагдаад 2100 доллар молор 3000 гаруй доллар байсан санагдаад байх юм. Миний giveaway хийсэн санагдаад байна. Бас хямдхан ч бас case биш юм байна. Event case нүүдийн одоо доороос 3 дахь case мэстэй ойролцоо юм уу да тий. За одоогийн байдлаар манийхан баланс 22,000 байгаа юм байна. Сүүлд миний том giveaway хийгээд манийхан баланс багассан байгаа санагдаж байна. Том giveaway задраад байлээ. Энэ Desert Hydra задарсан. Энэ Butterfly болон Emerald Web Belly-г болон Belly-г нь Монгол авсан байлээ. Butterfly and Johnny энэ болонгууд бүр Steam profile CS нэг ч оруулаагүй авсан байлээ. Тэгээ ерөнхийдөө том giveaway задарсан. Дараагийн том giveaway бараг энэ Хоов задрах гэж байгаа. Энэ Howl-ыг маань өчигдөр boost элсэн. Энэ Princess удахгүй задрах байх. Doppler Ruby ч гэсэн ер нь бол удахгүй задрах байх. Шинэ нэмсэн тийм Butterfly Lore аралтай 4000 доллар гэж бас тий. Энэ сүүл нэмсэн байхгүй. За зөөг задлаад үзье. Зөөг задлахад бид нарт 850 доллар хэрэгтэй байна. Оо, эхнийхээр аймар алж байгаа юм чинь. Хоёр дахьаар аймар олж байгаа юм чинь. Оо. За савлгаатай case байна. 6. Ямар гоё юм бэ? Тэ, бичлэг хийгээ сууж байгаа гэж бодохоор тэ. Түрүүхэн үхэж аим санагдал хэвтчихсэн чинь одоо ингээд эргүүлээ сууж байгаа чинь сайхан биш үү? Гоё байна да. За 10 задалсан. Нийтдээ 50 гэсэн үг 425 доллар нэлээ алдсан байгаа харагдаж байна. За ер нь бол том юм авахгүй бол эвгүй юм байна л да. 14 15 16 17 18 19 20. Уул нь Black Friday чинь болонгууд хэрэглэгчдэд ашигтай. Гэхдээ нөгөө байгууллагууд болонгууд агуулахаа чөлөөлдөг тиймэрхүү event өстэй. Black Friday юм авсангүй. Арх арх. Эдний унах шанс нь уулын дайжгүй их юм байна л да. Тэгээ эдэр аймар жин даагаад байгаа юм байна л да. I see. Тэр олон item тай биш үү? Oh my god, энэ Joker модоор задлах тэнэг юм биш үү? Бараг 100 item тай case байдаг шээ. За 20-ыг задлаад үзье. 20-ыг задлахад бид нарт 2 2650 доллар хэрэгтэй. За. Come on. Butterfly lore, butterfly lore. Жоохон алдагдал хийсэн. Come on. Сонин case байна. Ёстой нөгөө миний тийм мэддэг case биш болохоор ингээд аймар олон item тай мэдэхгүй төрлийн case байгаа тань л та. Хоёр отгоноос ашиглажгүй. Хийхгүй гинэ. Оо ямар утаа case задлаад наа. That's it. 2640. Маш муу case санагдаж байна. Ер нь бол битгий задлаарай гэж хэлье. Дараагийн case хэдүүлээ задлахад гоё чадна үзнэ. Тэр case ээр байх нь одоо battle-таад нэг харъя та. За яаж унсан юмнаас би та нарт giveaway чи. Ер нь giveaway дээр хурдан задраад ах шиг байна. Анзаарахад. Одоо ингээд golden coil оруулсан чинь өдөр орохгүй задарсан. Энэ мэдэхгүй байна. Ер нь ингээ маань ингээ key drop-ын бичлэг удаан хийснийх та нар одоо манийха готороо ороод сураал байгаа юм уу да? Эсвэл илүү олуулаа ороод байгаа юм уу? Ямар ч байсан арай тэнд хурдан задраад байгаа санагдаж байна. Энэний хэмжээ 100 доллар биш 200 доллар удаагийн дий ч юм уу тэгс тиймэрхүү бодол байна. Ер нь бол giveaway л буцаас дэндүү хурдан задраад байгаа. Мань нэг өдөр хийчихэл маргааш нарахад бүр ингээ дууссан байгаа даа. Эсвэл мань халуурчаа зүгээр өдөр алгасаад яваад байгаа юм болов уу? Time skip лээд. Тэгээ халуурсан чинь ингээ халууны нөө халуун болгоод эмээ овонгуутаа тэг би гайгүй болонгуут тогломоор санагдаа тоглоол байгаа л та. Тэгээд л тоглоод гоё л. Тэгээ угаасаа нэг ухаан өвчин намдаач ууцсан нэмээд тэгээ халуунтайгаа нэг манарсан юм нэг муу тоглоо тэрнээсээ бас жоохон тийрэл. Муу тоглоод хожоод байгаа гэдэг одоо. Муу тоглох ёстой байсан юм болоо мэдэхгүй. Сайн хожих нь их байгаа шүү дээ гэсэн мөртлөө. А зэн ута кейс нөө boys. Үнэхээр л ута кейс. Йоо юу вэ? Маралт ашигч чадахгүй. Энийг хоёулаа за Joker модоор нь хоёр батлаа үз. Энгийнээр батлаад угаас хэрэггүй мэн үү. Тэгээ Black Friday бол яг үнэндээ л өөр байсан юм шүү. Би нэг Facebook дээр юм пост хараад байсан шүү дээ. 9 сарын үед Shopee-гаас авсан гутал за нэг 300 мянгаар авсан гэж бодъё. Тэгсэн чинь сая Black Friday гэнгүүтээ 44% хямдрангуутаа 300 мянга болсон байна гээд. Зүгээр үнийг нэмж бичдэг гээд. Ой юу амар шааж байна. Аа үгүй энэ чинь 1700 кейс батал штэ. За Ocean Drive юм үнэтэй болсон юм. That's crazy. Okay. I got a player. Gamma player. За, come on, boys. Ah, boys тэ. Липаж bro. Ва. Далаа моргол фейд бол бараг үнэндээ л байгаа юм. 3 жилийн өмнө CS рүү ороход энэс нэг чүүд хүнтэй 1000 гаруй доллар байсан. Мё анх унагаагаад би худалдаж авч байхгүй юу? Үгүй энийг хамаагүй үнэтэйсэн байна. 3 саяар авсан шүү дээ. Тухайн үед доллар чинь 2500 болдог байсан. Долларын 2850 билүү да. За ингээ харсан. За double чадж байгаа юм байна. Тухайн үед тэгэхээр 1200 орчим доллар байсан юм уу да. Одоо 800 болчихсон юм шүү дээ. Зарим амир skin үүд өө амар гоё юм тул байгаа юм байлээ. Тэр Skeleton Tiger Tooth мүүд чи 350 доллар жиж ашиг те. Амар гоё л харагдчихилээ. Тэгэхгүй одоо skin авбал одоо л ав. Оо нээрээ skin авах зарах гэснээс ой. Мань skin зарж зардаг байсан шүү. Skin авмаар байвал мань лугаа бичээрэй. Мань бас нэг олон жижиглэнгийн skin зарахгүй ч гэсэн нэг те 100-аас дээш долларын хутга мутга авмаар байгаа хүмүүс ч юм уу эсвэл үнэтэй юм авмаар байсан ч гэсэн мань руугаа холбож болно. Мань нөгөө хятад нөгөө UP-нээс авч боддог болцсон. Манийх нь аккаунтыг хэдэн удаа хүсэж яваа. Мань бараг сар хүрийж байгаад 5 6 удаа хүсэлт явуулж шаш UP-нээс item худалдаж авах болсон. Тэгээд ямар ч гэсэн тэгээд хятад сайтан дээр хүн дээр мань 5% нэмэл зарна гэж байгаа шүү. За бас item заруулахыг хүсвэл хэлээрэй за. Аль аль нь авах зарах тэгэл 5%. Steam дээр зарах юм бол тэгээд 40% штэ. За хоёулан дээр нь л алдчихлаа. Харих. А дүгнэлтийн хувьд бол тэр ойлгомжтой. Онцгүй case. Тэгээд дараагийн case нь бол гоё case байх гэж найдаж байна. Дараагийн case эргээ уулзъя. Item авах бол мань лугаа. За юугаар бичих юм бэ? За мань лугаа Instagram-аар л бичихгүй дөө. Тэр нь оршуулах юм бах тоо. Instagram-аар л бичээл тэгэл item аваад. Эсвэл item зараад.